төрс өдрөөр жингээ үзчихэд. Килограммаар 50 кг байна да. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 9 сарын 17 буюу миний төрс өдөр. Өнөөдөр яг чи миний төрсөн өдөр гэсэн чинь үнэхээр юм гоё сэтгэл гэрэлзээд ээ. Гэхдээ төрсөн өдөр маань энэ жил тэмдэглэх боломжгүй. Ягаад гэхээр COVID-19 та нар мэдж байгаа. Аа тэгээ шир маань өглөө ажилдаа явцсан. Одоо боогийн хүүхдүүдтэй өглөөний цайгаа өгчөөд ажилдаа явна. Та нартай зориулаад нэг 2-3 минутын бичлэг хийж гин. Аа ер нь бол боогийн юу өөрчлөгдөөгүй вэ гэхээр миний жин манахаа. Би ингээд 20 настадаа, 30 настадаа, 40, 41 настадаа миний чи ерөөсөө өөрчлөгдөөгүй. 50 кг байсан, 50 кг, 50 кг. Өнөө өглөө би жингээ үзсэн чи ингээд 50 кг л энэ. Гэтэл яг нь миний биеийн онцлогоос шалтгаалаад жим маань бас өөрчлөгддөггүй байж магадгүй. Ми идэж уусан юм маань ингээд жингийн маань дээшээ доошоо ер нь хилбэлцүүлгүй. Нэг жоохон тийм сонин биеттэй талдаа чи юм уу мэдгүй. Тэгээ зарим хүмүүс бол ингээд идэж уусан хүнсээрээ жин нь ингээд хилбэлцжээдэг шүү дээ. Тийм ээ манайхаа миний хувьд бол тийм биш. Аа жил болгон ер нь найз хөхнүүдтэйгээ найзуудынхаа тун төрсөн өдрөө гоё тэмдэглэдэг. Шиирэ маа тэмдэглэж өгдөг. Гэхдээ энэ жил тэмдэглэхгүй. Аа бүтэнсөө өдөр 3 залуутайгаа гэр бүлийн хүрээнд тэмдэглэнэ. Мөн ээж ав хоёртаа маш их хайртай шүү. Та хоёртаа маш их баярлаж талархаж явдаг шүү. Хайртай шүү. Та хоёртаа гэж дахин дахин хэлмээрээ. Мөн Bogies Life блогийг үлддэг та нартаа маш их баярлалаа. Ирүүлийн хаз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөө ялангуяа энэ цаг мөчид би жилээс жилд одоо нас нэмж нас ахиж байгаадаа ер нь ол би баярлаж талархаж яадаг. А өнөөдрийн хүртэл би бол 3 хүүгийн ээж, хүүхдүүдэд сайн хүмүүжүүлэх хичээж ийн, хүний сайн хань, сайн охин байхыг бол баян хичээж явсаар ирсэн. Чааштай хичээгч болно. Хүүхдүүдэд ер нь ол загинддгүй. Ерөөсөө хүүхдүүдэд гар хүрж үзээгүй. Ер нь ол хүүхдүүдэд ингээд яг өөрийнхөө хүснээр нь ер нь байлгадаг. А та нартаа зориулаад ялангуяа бүсгүйчүүдтэй зөндөө зүйлийг хэлмээр байгаа боловчиг ялангуяа одоо Шири бит хоёрын яг одоогийн байдал те small бит хоёр жижиг хоолны одоо бизнес ажилуулад жил гаруй болсон байна. Маш хурдан. Ингээд баг өдрийн бит хоёр чинь 10-12 цаг тасралтгүй бол ажиллаж шүү дээ. Тэгэхээр нөө блог хийх цаг маань бас багасаад энэ блогинг гэдэг чинь манайхаа бас л завтай хүний ажил юм байна. Яг үнийг хэлэхэд миний хувьд болохоор би ингээд 10-12 цаг ажиллачаад гэртээ ирээд би хүүхдүүдтэй бас цаг гарах хэвээр тэгээд ядраа шууд унтаад өгдөг. Маргааш өглөөнд босоод би хүүхдүүдтэй өглөөний цагаа өгчөөл ингээд өдөржин тэ ажиллаад оройн нэрэл хүүхдүүдтэй усанд оруулаад хүүхдүүдтэй цаг гаргачаал унтаад өгдөг. Яг ингээд нойроо хагасалж ингээд блого хийх боломжгүй байгааг та нар минь ойлгоорой, уучлаж өршөөгөөрэй. Тийм учраас блог манаас байн байн орч чадахгүй байгаа. Тэр бол ингээд та нартайгаа гоё ярилцах боломж байхгүй байгаа. Тэрийг танд минь ингээд ойлгоорой. Ямар нэгэн зүйлийг эерэг талаас нь өөрийгөө тэг ингээд орлуулад тэр хүний оронд би байсан бол ийм гэх байсан да гэдэг талаас нь харуул ямар нэгэн юм ингээд айгүй амархан одоо шийдэхэд арай амархан байдаг юм уу да гэж хардаг. За, богийн одоо ингээд ажилдаа явъя да. Баяр та удахгүй уулзъя манайхаа. Хайртай шүү. Өнөөдөр гоё молкотой, масалтай мошко боо хайрч. Тэг мошко боо хайрч хийж үзээгүй хүмүүсээ бил богийн зөвлөгөө өгөх үү. Энэ гурилндаа болохоор өндөг, давс, сүү, масл жоохон молко хийгээд тэгээд өөрөө цаанаас юм хөөлттэй гурил өгдгийн. Гэхдээ энэ маань миний хувьд бол нэлээд чихэрлэг ихтэй. Тэгэхээр энээсээ нэг 40%, ердийн гурилаасаа нэг 60% хийгээд холоод тэгээд богийн энэ мушка борц хийдэг. За гурилаа сайхан илдээ. Тэрийг бүр нэмэгдэн биш нь ерөөхдөө ийм зэрэг зузаа илдээд тэгээд дундуур нь ингээ гурилаа хуваагаад маш амархан. Ингээ за миний гар нилэн гурил болсон байна. Ингээл хийчихнэ. Айгу амархан манайха. Гурилаа илдээд тэгээд дундуур нэг зүсээд гэж иш нь оруулаад би зөвхөн нэг тал нь л ингээ мушгичдаг. Ингээл болоо манайха. Төмпөн дүүрэн мушка боо хийлээд ээ. Борцог. За энэ залуу бол ингээ хөртцсөн сууж байна. Уц хатцсан. Би тээр ажил дээр. Эрт том төмпөнгөр манайха дүүрэн борцог хийлээ да. Ийм их. Тоог дээр ингээ борцог хийчихлээ. Гэтэ одоо энэ боог нэг хөлдөн.
халуун дээр нь төсөлд ялзуул мандалцуулдаг. Аа амттай. Амттай юу? Өтөөрийг ажилдаг байгаа болохоор та нарын галтгооны артлыг мэдэнд байна гэх сайхан хамаг тогоо шанага маань харагдаад. Энэ боог нь одоо хийсэн борцгоо бараг 7-8 хуваагаад хөлдөө чинь. Тэгээ хөлдөөгөөд яг шинээр нь гаргаж ирээд идэхэр ихгүй амттай. Сайхан амар цаг болоод шин ургацын ногоонуудтай байгаа. За шин ногоог бол боог нь ер нь ол юм одоо ногоо арилгагч ашиглаж хальсын авдгүй. Сайхан хөтөн усаар ингээд манайха угаачдгийг хальсын ингээд сайхан гараараа ингээд сайхан угаан зөвхөн ногооны гадна л нугаадаг юм шин спонж гаргаад тэгээ энэнийх юм хатуулаг талаар нь ногоогоо сайхан ингээд үрээд угаачдаг манайха. Ингээд хальсын нохор хайрын санагдаад хин нэгэнд бас хэрэгтэй мэдээлэл байж магадгүйгээд өнөөдөр тань мэдхүн цагаараа орууллаа. Сайхан шинхэн ногоогоо хальсын битээ арилгаараа манайха. Шин ургацын луун төмөс за ялангуяа бол энэ хоёрыг би бол хальсын авдгүй. За манжин бол я харахгүй хальсын авдаг. За ингээд сайхан гараараа ингээд угааж олно. Эсвэл ингээд спонж ороод өгөх манайхан. Спонж ороо сайхан ингээд үрээд гадна талын хатрыг аваад. Ингээд сайхан шин ургацсан. Ногоогоо хэрэглэн шүү дээ. Гамаа агч төрөө ийм гоё кейк авч ирж өгөө. Тэрсэн өдрийг син чинь манай хоёр алхаад ирээд ирсэн үү? Ээ манай хоёр ээжийнхэн төсөө өдр гээд энийг хани асаач гэж дээ. А? Наадгач асаач хүм. За хоёрыг зочготоо. Хоёр хөдөө зориулаад. Пэйж хоёр хөө. Хей. Манай хоёр хүрээд ирсэн тий. А за бүгдээр ирэх болох юм. За энэ жилийн төрсөн өдрийн hello. Манай хоёрт surprise гэдэг дараа бичсэн юм аа чи тэрэ. Эд ямар нэ нэг гоё юм аа. Гэ беби гоё юм аа. Харин зайли төрсөн өдрийн кейк гоё амтлаа да. Тийм ээ. Хэмэ. Ой кейк. Өнөөдөр богийн 41 нас хүрч байна. За яг энэ хугацаанд миний одоо хамгийн өөрчлөгдөж байгаа зүйл миний жин юм байна манайх. Би ингээд за ингээд 41 нас хүртэл ер нь миний тэ амьдралыг үзэл юмд халах хандлага бол ингээд яг нас тэнд өөрчлөгдөжсэн би бол анзаарч байна. Нэг өөрчлөгдөөгүй юм чинь би 20 настайда 50 кг байсан, 30-аада 50, 40, 41-дээ ингээд 50 кг. Энэ дээлэг би ирмүүнээ төрүүлчихээд өмсчихсэн. Энэ богны амт зургийг оруулчихна. Ирмүүнээ шири бит горыг зураг байгаа. А тэгээд дээр манайхан би Норд Стромост гоё юм авсан гэсэн шүү дээ. Тэрийг нэрээ харуулах гад ийм гоё Майкл Корсийн хавар намрын балтай авсан. Аа. Оролттой зөвлөх гоё харагдах. Гэт. Айдуу гоё дулаахан. Гэтэ бүр өвөл өмсөх тохиомжтой, тийм доттолтой биш яг хавар намр ч юмсан. Доттолтой. Би ихэд балтай тултай сүүлийн үед ой өнгө өнгийн балтай юм авдаг болсон. Гэтэ надад саарал нэг балтай багхгүй. Зөв ингээд. Ингээд. За ингээд сэрүүн өдөр бол захын босгоод ингээд алгаага өмсчин. Гараа креманда хийчин. Ингээд л явж байгаа. Ямар юм манайхан. Захчин надаа. Орой хооланд өнөөдөр бэлэн амталцсан гахан хавраг мөн амтлаагүй гахан хавраг одоо өөрөө амтлаад шарах гэж байна. Энэ хоёрыг шарнаа. Амталсан гахан хаврга одоо бэлэн амталцсан байсан гахан хаврга мөглөг цаасанд ороогоод за шарах шүгэгээ 425 градус дээр тавиад ямар ч нэг 20-25 минут хийлээ. Хара амтлаагүй гахаа хавирга. Үй ээжих гахаа хавир. Папа үй ээжих түүхэн штэ. Энэ солонгосын энэ барбекю соусаар амтлаад тусцсан шарна манахан.
Амтулсан маха 425 дигри дээр бараг 20 минут орчим болоход мах маань бараг хагас болцсон байна. За энэ дээрээ сая сонгон, соримс, ловон, шар манжин, чихэрлэг төмсөө нэмээд буцаагаад хийчихье. 425 дигри дээр за ногоонуудаа гээд бараг 15 минут боллоо. За дээрэс нь брокколи, цагаан одоо цэцэгт байцаа, калифлавер тэгээд eggplant нэмээд за ингээд нэг 15-20 минут болгоод хоолмаар бэлэн болно доо. Сайхан амттай харагдчихэ шүү. За бид дөрвөн энэ жилийн миний төрсөн өдөр юм. Happy birthday mommy. Төрсөн өдрийн минь хүргэе. Yay! Даруухан гэр бүлийн хүрээнд энэ жил тэмдэглэж байна. Амттай сайхан хоол идсэн дараа төрсөн өдрөө жоохон улаан вайн уучих да. За манай беби тэр дээр өсөж гарах гэж байна. Та нар бэлэн үү? За. Нэг. Хоёрын. Гурва. Oh my goodness. Айгуу үү яах вэ? Энэ арай хөөх хөөх. Эм их пост юм үү гэдэг аахгүй. Энийг дөрөөд манай. Oh my goodness. Манай беби спорт хийхтэй. Энэ аа юу мондгсан. Манай беби айгуу ихтэй юм. За, Эвэн үсрэх гэж байна. Oh my goodness. За, одоо Эйднэн. Одоо манай Эйднэн чи агаан шүү дээ. Манай Эйднэн агаан. За, одоо ер нь бол дүүгээсээ. За, ээж их юм мондөг. Э дүүг. За. Ингээд шууд little shit. Эйднэн тагтай зааж өгч. Би дүүний яасан бэ? Итрэс илүү давж үсэ. Бацаагаад байна. За одоо маана беби. Can you watch the most? This time too high, okay? За одоо беби slow motion үсэх юм уу? За. Карин. Чи та бас тэнэ. Вау, таны шиг беби шиг ингэж босч чадахгүй үлдээ. Окей, наа штэ. Амар амархан боссон юм аа. Одоо манай Эйднэн. За Эйднэн харуулчих. Шинэ алгаасаа бууж чадахгүй байгаа Эйднэн шиг, Бэби шиг гэж. Хамтар